Тэгэхээр зорж CD худалдаж аавна гэдэг бол нэгдүгээр уран бүтээлчдтэй ямар их дэмхөөс гадна хоёрдугаар та хөгжмийг тэгж дээдэлж байгаанаас харагдаж байгаа гэсэн. Одоо ч бас их янз бүрийн хувлаад энэ төр асуудал гардаг шүү дээ тий. Тэгээ энэ дээр бас нэмээд хэлэхэд Hi-Fi Orange Records-аас гадна тун удахгүй iTunes дээрээс даунлоад хийж болох боломжтой болж байгаа тийм. Нэг тийм санаатай тэгээд одоохондоо арай л амжаагаар тун удахгүй байх л гэж бодож байна. За тэгээд бас саяхан манай Umbrella хөтөлбөр маань Miss Mongolia тэмцээнийг хамтран зохион байгуулагчаар ажилласан. Тэгээд Монгол бас үндснийхээ мисийг тодруулсан ийм гоё бэлэг дэмжлэлтэй гоё үйл явдал болсон, тэмцээн болсон. Тэгэх сайхан охин ч гэсэн төрүүлсэн. Тэгэхээр би яг энэ Miss Mongolia тэмцээний одоо сэтгүүл энэ жилийн сэтгүүл гарсан юм. Танд бэлгэлээ. Баярлалаа. Ямар гоё юм бэ. Дуучин Буйнагийн Just Like You гэдэг шинэ цамаг гарсан байна. Энэ мэдээллийг би та бүхэнд хүргэлээ. Өнөөдрийн нэвтрүүлгээ онцолж байгаа шинэ цамаг бол Just Like You. Танд баярлалаа. Уран бүтээлийн амжилт хүсье. Эргээд их олон уран бүтээлээр бид эргээд уулзах байх. Энэ нэвтрүүлэгт оролцуулсан чамд ч гэсэн их баярлалаа. Тэгээд намайг бас их сайн магтаж өгсөн бас их баярлалаа. За баярлалаа. Үзэгч та бүхэн нэвтрүүлгээ өргөжлүүлэн хүлээн авч үзсэн үү? Тэгээд та клип үзээд нэвтрүүлгийн дараагийн болон үзэх боломжтой. Зүрх сэтгэлгээ татсан хараа өнгөрөх тэрхээ зэнзөө халуун зүрхийг ойран татсан халуун зүрхийг ойран татсан хүнээс идүү төрсөн Ухаан бодол гэгээ татсан учраа өнгөрөх тэрхээ зөө ухаан бодлыг ойран татсан хүнээс идүү төрсөн
Та байрныхын төлбөрийн 2.5% төлж үндсэн төлбөрийн 2.5 жилд хүүгүүгээр төлөх онцгой уламжийг танд олгож байна. Та байрныхын төлбөрийн 2.5% төлж үндсэн төлбөрийн 2.5 жилд хүүгүүгээр төлөх онцгой уламжийг танд олгож байна. Our teeth are just like pearls. If we protect them with PS, its double calcium formula strengthens the enamel so that our teeth can endure various food and germs attack, preventing formation of tiny invisible holes which can become cavities. PS protects your teeth to prevent cavities. PS. Та байрныхын төлбөрийн 2.5% төлж үндсэн төлбөрийн 2.5 жилд хүүгүүгээр төлөх онцгой уламжийг танд олгож байна. Та байрныхын төлбөрийн 2.5% төлж үндсэн төлбөрийн 2.5 жилд хүүгүүгээр төлөх онцгой уламжийг танд олгож байна. Та байрныхын төлбөрийн 2.5% төлж үндсэн төлбөрийн 2.5 жилд хүүгүүгээр төлөх онцгой уламжийг танд олгож байна. Та байрныхын төлбөрийн 2.5% төлж үндсэн төлбөрийн 2.5 жилд хүүгүүгээр төлөх онцгой уламжийг танд олгож байна. Хүмүүс бүтэн жилийн турш дунджаар 65700 минутыг зам дээр бүглэрч машиндаа өнгөрөөдөг. Харин 5450 минут буюу 272500 төгрөгийг яриандаа зарцуулдаг бол та бүтэн жилийн турш сүлжээндээ үнгүй ярих хэрэгтэй шинэ дугаарыг ердөө 60,000 төгрөгөөр авах боломжтой боллоо. Допин. Та байрныхын төлбөрийн 2.5% төлж үндсэн төлбөрийн 2.5 жилд хүүгүүгээр төлөх онцгой уламжийг танд олгож байна. Та байрныхын төлбөрийн 2.5% төлж үндсэн төлбөрийн 2.5 жилд хүүгүүгээр төлөх онцгой уламжийг танд олгож байна. You're watching Umbrella Music. Хочиж болох билээ чиний гарч шоо. Одоо үзэгч та бүхэн мэдээ үзнэ үү? Umbrella танд мэдээнийхээ болон хүрэх гэж байна. Энэ удаагийн мэдээний булангаар бид өнгөрсөн 7 хоногт болсон чухал үйл явдлуудын мэдээллийг сонгож авсан байгаа. Жишээ нь Miss Mongolia 2010. Яагаад энэ тэмцээний мэдээ орсон бэ гэхээр энэ тэмцээний үеэр тайснаа гарч уран бүтээлээ хүргэсэн хамтлаг уран бүтээлчид олонний сэтгэлийг булааж байсан юм, олонний талархлыг бас хүлээсэн. За тэгээд өнгөрсөн 7 хоногт бас Bolor брендийн нэгэн том party болсон. Мөн бид удахгүй тоглолтоо хийх гэж байгаа Мотив хамтлагийн тоглолтын мэдээллийг онцлсан байгаа. Та мэдээ үзнэ үү? Өнгөрсөн 7 хоногийн Ням гарагт Улсын драмын Эрдмийн театрт Miss Mongolia 2010 тэмцээн амжилттай зохион байгуулагдаж өнгөрлөө. Miss Mongolia 2010 тэмцээний тайзнаа Элкондор хамтлагийн дуучин Хэрлэн гарч ирэн уран бүтээлээ өргөсөн нь олонний талархлыг хүлээж байсныг хэлхэн зүйтэй. Хэсэг хугацаанд уран бүтээлээ завсарлаад байсан дуучин Хэрлэн их орон бүсгүй минь гих дуугаараа Miss Mongolia тэмцээнийг үзэж байгаа Miss Mongolia тэмцээнд оролцсон бүсгүйчүүдэд бэлэг барьлаа. Хэдийгээр урт хугацааны турш үзэгчидтэйгээ уулзаагүй ч Хэрлэн өнгөрсөн 8 сард өөрийн бие даасан цомгоо гаргасан байна. Бүсгүй минь, дурлалын вальс, үнэн чихаар, андмын чамайг өгүүлэх юм, дорны удам хязгаар гэд нийт 12 сайхан дуу энэ цомогт багтжээ. Үзэгч та бүхэнд дуучин Хэрлэнгийн уран бүтээлийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг эх 7 хоногийнхоо Миск нэвтрүүлгийн дугаараар хүргэнэ. Мэдээ үргэлжилж байна. Miss Mongolia 2010 тэмцээний тайзнаа гарч ирсэн дараагийн хамтлаг бол салхи хамтлаг байсан юм. Мөн л хэсэг хугацаанд уран бүтээлээ завсарлаад байсан салхи хамтлагийнхны хувьд Гранд хамтлагийн дуулсан гоо бүсгүй хэмээх сайхан дуу өөрсдийн стил жанрт оруулан дуулж үзэгчдэд хүргэсэн нь олонний таашаалыг ихэд хүртсэн. Үнэхээр ч тэд Miss Mongolia тэмцээнд зориулсан гоо бүсгүй хэмээх дууг өөрсдийн сэтгэл зүрхээ шингэн New Star студид дээр бэлдэж дуулсан нь салхи хамтлагийг санагалзан байсан үзэгчдийн сэтгэлийг уяраач чадсан юм а. Miss Mongolia тэмцээний нийт зохион байгуулагчдын зүгээс дуучин Хэрлэн, салхи хамтлаг, залуу уран бүтээлч одноо нартаа уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Хайрын гэгээ чамда уучлал гуйхыг минь хүлээж байна уу зэрэг олон сайхан дуугаараа залуусын сэтгэлийг уйраасан Мотив хамтлагийн залуус бие даасан тоглолтоо хийх гэж байна. Тус хамтлагийнхаа энэ сарын 19-нд UB Palace-ийн концерт хийх танхимд Хайрын гэгээ нэртэй үзэгчдэд өргөн барина. Мотив хамтлагийнхаа өнгөрсөн 4 сараас эхлэн Хайрын гэгээ тоглолтоо хөдөө орон нутгийнханд төлөвлөж байсан бол энэхүү Улаанбаатар хоттой 19-нд бут авах нэ. Мэдээж тоглолтод Мотив хамтлагийн хит уран бүтээлүүд их шиглэнэ. Umbrella News өнгөрсөн 7 хоногт болсон хамгийн том шоу партины мэдээллийг онцолж байна. Чингисийн өргөд Bolor намрын Beach Party болсон энэ партинд шилдэг DJ нар өөрсдийн миксүүдийг тоглож, залуусын сэтгэлийг дөргиолоо. Орчин үед өөрсдийн стил имиж, дуу хоолой, чөлөө цагаа зөв болгосон өнгөрүүлдэг залуус Bolor брендийг энэ үдэш сонголоо.
Sverimotion хамтлагийн өөрсдийнхөө нэрийг монголчууд маань Sverimotion эсвэл Emotion аль нэрээр нь ч дуудаж болно хэмээн инээмсэглэн хэлдэг. Тэд жишин CD-г гаргаад удаагүй байгаалаа. Балхачов Чимбатын хөгжим, яруу найрагч гүр азрын шүлгээр зохиосон. Зүүдлээрээ дуун одоогийн байдлаар үзэгчдийг байлан дагуулж байгаа. Sverimotion хамтлагийн талбайд хамгийн сүүлийн үе мэдээ өнгөрсөн 5 гарагт Америкийн нэгдсэн улсыг зорьсон бөгөөд тун удахгүй их орондоо ирнэ гэнэ.